TikTok application асуудалд орлоо. Apex Legends тоглоомын тесрэлт. UB Comedy бутарсан байна. K-pop-ийн талаар ярилцъя. За 7 хоног бүрийн сонирхолтой дайжгүй мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. За эхний мэдээллээрээ би та бүхэн TikTok гэдэг нэртэй аппликейшн талаар ярилцах болно. За мэддэггүй эсвэл сонсож байгаагүй хүмүүст хандлахад TikTok гэж ямар аппликейшн бэ гэхээр өмнө нь бол Musical.ly гэдэг нэртэй аппликейшн байсан. Ерөнхийдөө entertainment маягийн богино хэмжээний клипүүд хийх зорилготой 2018 оны хамгийн их татгдсан аппликейшн байгаа. Дэлхийд даяар 150 орноор 500 сая хэрэглэгчийг өөртөө татсан юм том аппликейшн байна. Тэгээ манай монголчууд ч гэсэн сүүлийн үед TikTok аппликейшн ашиглах нь эрс нэмэгдэж байгааг нь харагдсан. За энэхүү аппликейшн маань саяхан маш том асуудал ороод байгаа. Энэ болохоор юу вэ гэхээр хүүхдүүдийн хувийн мэдээллийг хууль бусаар цуглуулдаг гэсэн шалтгаанаар бол маш өндөр торгуулт унсан. Хууль бусаар хувийн мэдээлэл цуглуулна гэхээр мэдээж зөвхөн мэйл наснаас гадна бусад одоо утас дээр хувийн мэдээллүүдийг цуглуулсан баригдсан гэсэн үг. Тэгээд бид нэг энэхүү аппликейшнийг бол залуу насанд хүрээгүй хүүхдүүд бас аюул их ашигладаг. Тэгээд тийм учраас ч бас энэ аппликейшний хувьд бол маш том асуудал болж таарсан. Тэгээд ерөнхийдөө 5.7 сая долллараар торгсон бүх цаг үеийн мэдээллийн аюулгүй байдлаа холбоотой хамгийн өндөр торгуулт гэж үтсэн байгаа. За тэгээ шалгалтыг хийсэн байгууллагуудын зүгээс бол бусад хууль бус мэдээлэл цуглуулдаг байгууллагууд ч гэсэн бас том сурамж болох бах гэж одоо мэдээлэл хийсэн байгаа. За тэгээ тийм ч учраас TikTok-ийн ч гэсэн өөртөө маш том өөрчлөлтийг аппликейшн дээр хийсэн байлээ. Тэгээ үндсэндээ бол TikTok аппликейшнийг 13-аас дээш настай байж хэрэглэх заалтай байдаг. Тэгээ маш өндөр хувийн тооны хэрэглэгч нар нь 13-аас доош настайх байдаг учраас бас хэвлэл мэдээлэл дээр ингэж шуугиан дэгдэгдэж байгаа юм болов. За дараагийн мэдээ. Apex Legends гэдэг тоглоом бол сүүлийн үед дэлхийд аваад бутаваад байгааг та нар надаар хэлүүлэхгүй мэдж байгаа. За энэ тоглоом бол гарсаасаа хойш эхний сард хамгийн хурдан 50 сая хэрэглэгч тоглосон гэсэн рекордыг эвдсэн байгаа. Тэгээд энэ рекордыг бол мэдээж өмнө Fortnite эзэмшдэг байсан. Тэгээд та нарын зарим нь Ninja гих геймрийг надаар хэлүүлэхгүй мэдэх бах. За Ninja бол Fortnite тоглоомын хамгийн алдартай гэж хэлж болохоор геймрүүдийн нэг. За тэгээд Ninja яасан бэ гэхэлэр Apex Legends гээд энэхүү тоглоомыг 1 сая долларын үнэтэй сурчлахыг зөвшөөрсөн байна. За энэ дээр бол маш олон хүмүүс үзэл бодлоо илэрхийлсэн байгаа. Нэг хэсэг нь бол болж штэ зөвхөн нэг тоглоом тоглоод сая доллараар цалж ийн гэдэг бол энэ дээр ямар их одоо эрэлт зах зээл байгааг харуулж байна гэж ярьсан бол нөгөө талаас одоо ингэж хэрэглэгчнэр нь маш хурцтай өсөж байгаа тоглоом Ninja-тай хамтарч ажиллах шаардлага байсан уу гэдэг асуултыг тавьсан байгаа. Тэгээ мэдээж энэ Battle Royale төрлийн тоглоомд бол маш их хэмжээний мөнгө эргэлжээдэг учраас бол энэ хүү одоо мэрэгжлийн геймрүүд гэх юм уу энэ хүмүүс бол маш өндрөөр цалинждаг. Тэгээ үүний нэг жишээ бол Epic Games-ийн одоо Fortnite гэдэг түрүү ярьсан Fortnite-ийг зохиосон залуу маань зөвхөн 2018 онд 3 тэрбум доллар олсон байгаа. Та нар төсөөлтөө зөвхөн тоглоом зохиогоод жилийн дотор 3 тэрбум доллар. Тэгээ Монголд бол энэ тоглоомны зах зээлийн талаар ярихаар ч юм уу тоглоом юу гэдэг хүүхдүүд донтно гэдэг ч юм уу те сөрөг зүйлс нь айгүй их ажиллагддаг л та. Гэтэл яс юм дээр дэлхийд аяр бол энэ тоглоомны зах зээл гэдэг маань тоглоомны бизнес гэдэг маань өөрө киноны зах зээлтэй өрсөлдөхүүц тийм агуу том хэмжээтэй болцсон байгаа. Мэдээж ямар ч юмний хэмжээ хэтрэх юм болохоор уршигтэй. Тэгээ Монгол ч гэсэн ер нь бол киберспорт хөгжөөд хөрхөө уудчлаа. Тамирчид маань бас дэлхийн том том тэмцээнүүд ороод амжилт үзүүлж юм. Гэхмэлсэн бас юмиг яг олон талаас нь харах сэтгэлгээ бид нар дутагдж байгаа юм шиг санагддаг. Бас юм яаж мэдхүү нэг Монгол киберспорт сонирхогч залуу гарч ирээд дэлхийн тэмцээнд оролцоод сая долларын спонсорыг авах ч юм уу хим идлээ. Юм яаж мэдхүү Монголоос нэг инженер залуу гарч ирээд дэлхийд аяар тархсан нэг алдартай тоглоомыг хийчих юм бол бидний тэр ярьдаг ашигт малтналын орлогоос илүү тэр орлогыг уултаа оруулах ч одоо хувь нэмэртэй тийм үү? За дараагийн мэдээ бол UB Comedy-ийн талаар байгаа. UB Comedy-ийн талаар бол та нар сайн мэдэх бах. Сүүлийн үед бол хошин урлагийн чиглэлээр бол маш амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа бүлэг залуучууд. Тэгээ юу болсон бэ гэхээр UB Comedy маань бутраад цаашдаа хоёр өөр байгууллага болж үйл ажиллагаа явуулахар шийдсэн байгаа. За хүмүүс бол энэ дээр янз бүрийн санал бодолтой байгаа нь харагдсан. Нэг хэсэг нь бол юу гэдэг нь
мөнгө хараад хүмүүсийн зан чанар өөрчлөлт ухааны бичсэн байсан бол нөгөөс нь бол болж штэ. Зах зээлийн талаас энэ бол үзэгчдэд ашигтай, үзэгчд сонголтой болж ийн өрсөлдөөн өсснөөр чанар нь сайжирна гэдэг ч юм уу те. Бас эрэг талаас нь ч гэсэн авч үзсэн хүмүүс байлээ. Тэгэд хуваагдсан хоёр хамтлагийн нэг буюу Comedy Lab саяхан пэйж хуудсанда дараагийн тоглолтынхоо пострийг байршуулсан нь маш олон хүний анхааралд хүрсэн байгаа. Тэгээ мэдээж анхааралд өртөх талаас ухаалаг гэж хэлж болохоор маркетинг байсан боловч маш олон хүмүүс бас сөрөг сэтгэлтэй байсан харагдаж байлаа. Тэгээ та юу гэж бодож байна? Энэ шийдвэр зөв шийдвэр гэж бодож байна уу? За дараагийн мэдээлэл бол K-pop-тэй холбоотой мэдээлэл байна. За та нар бол баг Big Bang гэдэг хамтлагийн мэдгүй хүн баг байхгүй бах. Намайг 10 жил байхад л баг хүн болгоны ухацсан дээр дуунд байдаг байсан хамтлаг. За энэ хамтлагийн талаар бол сүүлийн үед интернетээр маш их мэдээлэлүүд тархаж байна. Тэгээ хамтлагийн гэхээс илүүтэйгээр нэг гишүүнийхэн талаар мэдээлэл байгаа. За ерөнхийдөө юу болсон бэ гэхээр өнгөрсөн нэг сард сүүлийн одоо Ганами Night Club-д бол хамтлагийн гишүүн Сүнгэрийн нэг хүнтэй маргалцсан гэх юм уу? Маргалцсанаас болж бол тэр клуб үйл ажиллагаа тухайн үед хаагдаад тэгээд жоохон шалгалтууд явагдсан байгаа. За тэгээд тэрхүү шалгалтын үеэр хэд хэдэн зөрчлүүд илэрсэн юм шиг байна. Тэгээд ямар зөрчил цагдаагийн байгууллагын анхаарал өртсөн бэ гэхээр Сүнгэри болон тэр барны менежер хоёрын хоорондох мессежийг шалгасан байгаа. Тэгээд шалгалтын байгууллагууд юу гэж тодорхойлсон бэ гэхээр Сүнгэрийг тухайн барны менежертэй тохиролцож бие үнэлэх маягийн зүйл хийдэг байсныг тодорхойлсон байгаа. Тэгээд энэхүү явдлыг YG Entertainment буюу одоо энэ Big Bang-ийг эзэмшдэг, хувьцааг нь эзэмшдэг компани болохоор үүсгэсэн байгаа. Энэ бол гүтгэлгийн чанартай хуурамч зүйлээ бид нар одоо хуулийн холбогд гарах хэмжээнд авах болно гэж мэдгдсэн байгаа. Тэгээд саяхан хэд хоногийн өмнө шүүхийн хариу гарч ерөөхдөө Сүнгэрийг хорихгүйгээр одоо мөнгөнд торгуул үзүүлэх шийдвэр гарсан байгаа. Тэгээ үүний дараа бол Сүнгэрийн ерөөхдөө Instagram дээр entertainment-аас бүр мөсөн зодог тайлж байгаагаа бол мэдгдсэн. Түүнээс гадна сүүлийн 10 жил дэмжсэн бүх фэнүүдэд баярлалаа. Тэгээд энэхүү шийдвэр маань YG Entertainment болон Big Bang-ийн төлөө юм шүү гэж хэлсэн байлээ. Тэгээд яг энэхүү үйл явдлын дараа YG Entertainment-ийн хувьцаа нь 14% унсан байгаа. Гэхдээ энэхүү уналт нь зөвхөн YG Entertainment нөлөөлөөгүй юм. SM Entertainment-ийн хувьцаа 11%, JYP Entertainment-ийн хувьцаа хүртэл бас 4.5% унсан байгаа. Тэгээ миний хувьд бол би K-pop нэх их сонсдгүй. Гэхдээ Big Bang бол яалч хүү манай үеийн дунд бол маш хүчтэй гарч ирж ирсэн. Тэгээд сүулт анзаараад хад Европт хүртэл ер нь K-pop залуучууд сонсох нь бол бүр эрс өссөн. Ялангуяа BTS хамтлаг алдартай угсаа сонсож бол бүр их ажиллагдж байгаа. За ингээд энэ удаагийн дайггүй мэдээллийн хөтөлбөр үүгээр өндөрлж гээд тэгээд подкаст авах сонирхолтой хүмүүсээ бол энэ дугаар руу залгаараа. Тэгээд дараа дараа имчилгээр улам сонирхолтой бичлэгүүд төрөх болно. Тэгээд дараа имчилгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.